Монгол Улсын Их Хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2028-аас 29 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн нэмэгдсэн үрдгийн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг та бүхэн танилцуулж байна. Сүүлийн жилүүдэд олон улсын эдийн засгийн орчин тогтворгүй өндөр хэлбэлзэлтэй байж тодорхойгүй байдал нэмэгдсээр байна. Геополитикийн хурцсмал байдал, түүхий эдийн үнийн хэлбэлзэл, эрчим хүч, газрын тосны бүтээгдэхүүний зах зээлийн тогтворгүй байдал нь манай улсын эдийн засаг төсвийн тогтвортой байдалд сөргөөр нөлөөлж эхлээд байна. Ийм засгийн газраас төсвийн тогтвортой байдлыг хангах үүднээс нэмэгдсэн үрдгийн албан татврын буцаан олголтыг өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж буй буцаан олголт 2.1% байх зохицуултыг хэвээр хадгалахаар энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Нэмэгдсэн үрдгийн албан татвар нь сүүлийн 10 жилд дунджаар төсвийн орлогын 20 орчим хувийг бүрдүүлж байгаа бөгөөд 25 оны урьдчилсан гүйцэтгэлээр 6.2 их 80 төгрөгт хүрээд байна. Өнгөрсөн жил баталсан нэмэн үрдгийн албан татврын буцаалтыг нэмэгдүүлэх зохицуулалт хэрэгжиж эхлэх үед төсвийн орлого 1.8-аас 2.5 их 80 төгрөгөөр буурахаар байна. Мөн 2025 оны намар төсөв батлагдах үед багш эмч нарын цалинг өндөр дүнгээр нэмэгдүүлсэний улмаас төсвийн урсгал зардлын хэрэгцээ өндөр байгаа энэ үед төсвийн орлого огцон буурахаар байгаа нь төсвийн тогтвортой байдлыг хангахад хүндрэлтэй болж байна. Өөрөөр хэлбэл цаашид төсвөө санхүүжүүлэхээр гэрээ байгуулан хэрэгжүүлж буй хөрөнгө оруулалтуудыг зогсоох, цалин тэтгэврийг нэмэгдүүлэх боломж хумигдах, эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгааллын салбаруудад төрийн үйлчилгээний чанар хүртээмж муудах эрсдэлтэй болохоор байна. Засгийн газраас өргөн барьсан нэмэгдсэн үрдгийн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг төсвийн тогтвортой байдлын зөвлөл төсвийн тогтвортой байдлыг хангахад чиглэсэн байна гэж үздсэн бөгөөд эдийн засгийн зочрол хямралын үед орлого бүрдүүлэлт сулрах эрсдэлтэй харгалзан төсвийн орлогын найдвартай байдлыг хадгалах нь төсөв макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангахад заашгүй шаардлагатай хүчин зүйл болно гэж дүгнэсэн байна. Түүнчлэн төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд төсвийн тодтголыг өргөн мэдүүлэх хугацаатай хэд хатуу зохицуултыг боловсронгуйлахоор тусгалаа. Өнөөгийн эдийн засгийн нөхцөл байдал маш богино хугацаанд өөрчлөгдөж байгаа үед төсвийн бодлогыг цаг алдалгүй уян хатан хэрэгжүүлэх шаардлага нэмэгдэж байна. Гэвч хүчин төгөлдөр мөрдөж буй хуулиар дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэл батлагснаас хойш 3 сарын хугацаанд төсвийн тодтгол өргөн мэдүүлэхийг хоригдсон нь бодлогын шуурхай арга хэмжээ авах, цаг алдалгүй авах боломжийг хязгаарлаж байна. Иймд урт хугацааны хязгаарлалтаас төсвийн тодтголтой холбоотой зохицуултыг хасаж эдийн засгийн бодит нөхцөлд нийцүүлэн төсвийн бодлогыг илүү уян хатан хэрэгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлэхээр тусгалаа. Энэхүү өөрчлөлтөөр төсвийн сахилгабат сулрах бус харин эдийн засгийн гэнтийн өөрчлөлт засгийн газар шуурхай хариу арга хэмжээ авах, орлого зарлагын тэнцвэрт байдалд үүссэн эрсдлийг цаг тухайд нь зохицуулах, төсвийн удирдлагын үр нөлөөг нэмэгдүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Монгол Улсын Их Хурлын дарга эрхэм гишүүд ээ. Засгийн газар эдгээр хуулийн төслийг босруулахдаа эдийн засгийн бодит нөхцөл байдал, төсвийн тогтвортой байдал, иргэдийн амжиргаанд үзүүлэх нөлөөллийг цогцоор харгалзан үздсэн болно. Иймд Монгол Улсын нэгдсэн төсвийн 2027 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2028-аас 29 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн холбогдох хуулийн төслүүдийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.